Сайн бацгаана уу? 3 цагаан сумын Багангийн багш Дариманы би Дорн тамигийн засаг даргын сахирамжаар батлагдсан Багангийн багшийн хөгжлийг дэмжих төслийн уралдаанд оролцож байна. За миний би төрлөх сумдаа төрж өсөж хүмүүжсэн. 1989 онд Бодлоо үйлдвэрлэлийн дээд сургуулийн ном судлалын ангийг төгсөж 2004 онд Дорнод дээд сургуулийг Багангийн багшийн мэргэжлэр төгсөж Багангийн багш мэргэжилтэй болсон. 1992 оноос одоо хүртэл 33 дахь жилдээ багшийн ажлыг хийж байна. Багшийн ажлыг хийх хугацаанд Монгол хэл уран зохиол түүхийн багшаар ажиллаж байсан бөгөөд сургалтын менежерээр тасралтгүй 6 жил ажилласан. Ажиллах хугацаанд 8 дугаар ангийн 2 удаа, 1-ээс 5 дугаар ангийн 3 удаа даан авч ажиллаж байсан бөгөөд одоо 4 дугаар ангийн даан ажиллаж байна. Багш Дари маань тэргүүлэх зэрэгтэй багш бөгөөд Багангийн зан харгын нэгдлийн ахлагчаар ажиллаж багаараа шинэлэг арга барилаар хичээл сургалтаа төлөвлөн анги бүрээр сургалтын хөтөлбөрөөр хамтран боловсруулсан сурагч нэг бүрийг хоцрогдолгүй сургалтын төлөө амжилттай ажиллаж байгаа бөгөөд үүний үр дүнд боловсролын ерхий газрын багшийн үүсгэлийн үнэлгээ нь сүүлийн 2 жилийн хугацаанд буюу 2023 онд 3 дугаар түвшин, 2024 онд 2 дугаар түвшинд үлдсэн байна. Тусгай хэрэгцээд боловсролын хүүхдэд ажиллах ганцаарчлан сургалтын хөтөлбөрийг боловсруулан ажиллаж байгаа бөгөөд тухайн хүүхдийг сурлагын хоцрогдолгүй стандарт мэдлэг чадварыг хугацаанд нь эзэмшүүлэхэд онцгой анхааран амжилттай ажиллаж байна. Багш Дари маань сургалтыг үр өгөөжтэй чанартай зохион байгуулахад анхаарч ээлжид хичээл бүрийн хэрэгтгүүн бэлтгэн өөрсдөр нь мэдлэг бүтээлэхэд анхаарч ажилладаг бөгөөд уншаад ойлгох ярих чадварыг хөгжүүлэхийн тулд дүрийн тоглолт хийлгэх, тооцоололт дүгнэлт гаргах, туршил сорилт хийлгэх зэрэг үйлүүдийг хийлгэж байна. Хүн ба байгаль хичээлийн хэрэгтгүүнийг гарын дорх материал ашиглан хийдэг бөгөөд багш нартайгаа хамтран гэртээ туршиж байгалийн ухааны багц хэрэгтгүүнийг авч сургалтад ашиглаж байна. Багш нь сурагчдыг мэдлэг ур чадвар чадамжийг хөгжүүлж тэдний ирээдүйд амжилт гаргах эхлэл суурийг тавьж өөрийн шавнараас нь Багангийн багш мэргэжлэр 2, математик сэтгэл зүйч багш мэргэжлэр мөн 2 сурагчин суралцж байгаа илээ. Сургалтыг онлайнаар явуулах, сурагчдтай харилцах, хичээл материалуудыг хуваалцах, видео хурал хийх, файл хуваалцах, сорилт даалгавар, асуулт хариулт авах, үнэлгээ хийх, харилцан мэдээлэл хуваалцах зэргээр Zoom, Google Meet, Microsoft Teams, Google Classroom, Slack, Kahoot, Quizlet платформуудыг сургалтын төрлөөс хамааран сонголттой ашиглаж байна. Сурагчдад шинжлэх ухаанч мэдлэг олгохын зэрэгцээ, сурагчдыг эерэг хандлага, зөв дадал хөвшилтэй болгон төлөвшүүлэх, тэдний авьяасыг хөгжүүлэхэд анхааран сургуулийн хэмжээнд хичээлж буй сонгон дугуйланд ангийн нийт сурагчдыг 100% хамруулсан бөгөөд хүн болох багасаа хөтөлбөрийн англи хэл, укулеле хөгжим, математик сэтгэн бодох чадварын сонгон болон үндэсний бүх үйл, ширээний теннис, волейбол, шатар даам, гар зүргийн дугуйланд хамрагдаж байна. Зарим амжилтуудаас дурдвал 2023-аас 2024 оны хичээлийн жилийн намрын спортын олон төрөл тэмцээнд багийн дүнгээр тэргүүн байв. 2024-өөс 2025 оны намрын спортын олон төрөл тэмцээнд мөн тэргүүн байр эзсэн зэрэг амжилтуудыг гаргасан байна. Мөн 2023-аас 2024 оны хичээлийн жилд Баян дуун сум зохион байгуулагдсан хойд бүсийн сургуулиудын математикийн олимпиадад ангийн 5 суралцагч баг болон оролцсон бөгөөд суралцагч Батхуугийн 9-ийн 3 дугаар байр хүрэл медалийн эзэн болж амжилттай оролцсон. Авьяас 2024 урлагийн наадам Багангийн төрөлд бусдыгаа хошуучлан тэргүүн байр эзэлсэн. Ангийн сурагч Мөнгийн Эрдэнэт Дорнод аймгийн биеийн тамир спортын газраас зохион байгуулсан хариалтын аврах шалгаруулах тэмцээний өндрийн хариалтын төрөл 3 дугаар байр хүрэл медалийн эзэн. Мөн сургууль болон аймаг зохион байгуулагдсан спорт төрлийн тэмцээнд сурагч Маларч Чулууны хүсэл нь хосын болон ганцаарчсан төрөл алт болон мөнгөн медалууд хүртсэн зэрэг амжилтуудыг үзүүлсэн байна. Ангийн сурагчдыг болон эцэг эхчүүд асран хамгаалагч нарыг олон нийтийн үйл ажиллагаанд татан оролцуулж цас зүүдд нэрвэгдсэн малчин айл өрхүүдэд тугалын нэмнээ болон бусад ахуйн хэрэгцээний зүйлс зөвлөлөн хандуулж байжээ. Зан гаргын нэгдлийн багш нартайгаа хамтран Багангийн бүлгүүдийн дунд ойлгон унший, стандарт урьдчилан хангасан анги хамгаалсан болон математик 2024 стандарт бодлогын уралдааныг зохион байгуулж байсан бөгөөд өгүүлбэрийн стандарт урьдчилан хангасан анги хамгаалсныг шалгаж байжээ. Мөн Дорнод аймгийн түүхийн музей үзэх аялал, орон нутгийнхаа музей, түүхэн дурсгал газар болох цагаан чулууд орчимд аялал, экскурс, мөн Малчны хотын дайшил зэрэг ажлуудыг эцэг асран хамгаалагчтай хамтран зохион байгуулсан. Цаашид сурч бүрийн сурах хүсэл тэмүүллийг төрүүлж сонирхолтой арга зүгээр хичээл сургалтыг төлөвлөн боловсруулж хүүхдийн онцлог ялгаатай байдлыг хангалтсан хичээлээ төлөвлөн заахад анхаарах. Сурагчдын онцлог хэрэгцээ шаардлага тохирсон олон төрлийн сургалтын арга хэрэгжүүлэх, сурагчдын сэтгэл зүй бүтээл сэтгэлгээ хөгжүүлэх чиглэлээр сургалтын хөтөлбөрийг боловсруулах, сурагчид эрэл хайгуул хийх, төвшөлт хийх орчин бүрдүүлж анги кабинет тохижуулан гэрчлэгээжүүлэх зэрэг үйл ажиллагаануудыг төлөвлөн ажиллаж байна.